Удаан хугацааны дараа уулзч байна. Би жоохон бишүрхчлээ. Гарч байгаа нэгээс ярьцгаая. Ямар тааш хувцас соличлоо. Одоо ажил байгаа. За, удаан хугацаанд уулзаагүй бүгдээрээ сайн уу? Намайг хүлээсэн үү? Ажлын цаг эхэлсэн байна. Амбулатор дээр байгаа. Одоо 9 цагаас нэг ковидын хэлэлцүүлэг манай резидентүүд хоорондоо 7 хоног болгоны 3 дахь өдөр хийдэг. Тэрэн лүү явж байна. Амбулатороос түр чөлөө аваад. Дээрэс нь манайх CEO-тэй болсон. Нэг иймэрхүү байна. Тэгээ би одоо Хишгээтэй цуг явж байна. Хаа Хишгэ. За, тэгээд хэлэлцүүлэгтээ орж гарч ирээд дараа нь эргээд уулзъя та. За, өнөөдөр хэлэлцүүлэгний нэг сэдэв нь энд байна. Өнөөдөр хоёр хэлэлцүүлэгтэй. За, бидний хэлэлцүүлэг дууслаа. Хай. Хай. За, нэг амбулаторын хэсэг ингээд өглөөнөөс үдээс өмнө хүртэл аймар бужигнадаг байгаа. Одоо яг үдээс хойш 2 3 болж байна. Энэ үеэр бол гайгүй сэрэгчдэг. Тэгээд нэг гайгүй амс хийх боломж гараад байж байна. Тэгээд сахартай, тэгээд бамбай, эмгэгтэй, өмчин тархины өөрчлөлттэй, тэрнээс болоо бамбай өөрчлөлт, давар өөрчлөлтүүд өгсөн хүмүүс ирдэг. Тэгээд манай энэ өрөөний урд талд чихрийн шижингийн сургагч багш маань суудаг. Тэгээд бид нар зөвлөгөөг нь тийшээ тэндээ эндээ овгийн зэрэгцээ урагдаас орж аваарай гэдээ бас ингэ гаргадаг. Зөндөө ажил хийдэг. Манай эмч харалт биш, харалтын 10 хүн үзэхээ явчлаа. Тэгээд тэр оронд нь мессен дээрээ ганцаараа тунаж үлдсэн байна да. Тэгээ ерөнхийдөө бол одоо амбулатор дээр бууж ирээд 2 7 хонож байна. Тэрний өмнөх 7 хоногуд дээр дан тасаг дээр байсан. Тасаг дээр бол ингээд бичлэг хийх боломж ерөөсөө гаргахгүй ерөнхийдөө. Нэг хүнд хүн авчвал тэр хүнийхээ бүх юмыг нь зохицуулаад, шинжилгээнүүдийн жин там болгоод, эмчилгээнүүдийн жин там болгоод ингээд явсараа л өдөр маш хурдан өнгөрдөг. Өнөөдөр 10 2020 оны 4 сарын 29 өдөр болж байна. 12 цаг 25 минут. Дөрөв дэх өдөр болоход ойролцсон байна. Өмнөх асуудал биш шийдээд явж одоо бараг л дэжгүй шүү, амжилттай байх шүү. Илүү их оройтоод бараг 8 хүлж тараад харьдаг. Тэгээд одоо амралтаа дээр буугаад ирсэн харьцангуй. Өрөөлөөр явж байна. Энд хувцас солино доо. Хай. За, өнөөдөр 5 сарын 28-ны өдөр байна. Өчигдөр 27 байсан. Өнөөдөр бол та нарыг дахиад кармалаад авч гараад ажил дээр юу болдгийг харуулъя гэсэн чинь яагаад ч ажил дээр юу болж байгаа процессыг үнэхээр харуулах замдал гарахгүй байна. Тэгээд ямар ч тач өнөөдөр ажлын цаг одоо нэг 2:40 болж байна. Бол өглөөнөөс хойш та нарыгаа сайхан дагуулж яваад эмнэлгийн орчин тойрноор юм харуулъя гэсэн чинь ерөөсөө амжсангүй. Тэгээ өнөөдөр ямар ч хон жижүүртэй хоноо, тийм учраас тэр үедээ боломж гарвал сайхан яриад хөөрөөд явах боломж гарах байх гэж бодож байна. Одоо нэг тиймэрхүү. Тэгээд завтай болохоор орой уулзъя. Манай нөгөө их юм болж зоолоо инкийнхэн манай хоёр хүнтэй байж байгаа. За.. Миний найзаар юу вэ? Та нарт ч юм уу гэж явж. Ии, хөлс мөс. Сая бүр юм биш. Нэг зэрэг бүр 5 500 хүн өгсөд ороод ирэхэд амар идэв шүү дээ. Эмчийн юг халаагаад. Ай. За, амбулаторийн цаг дууссан тарсан байна. Одоо би тасаг руу явж та нартай бөөр дотор хүртэл тасгаа харуулнаа. Тэр буугаад тасаг руу орно шүү дээ. Энэ тусгаарлалтанд бэлдээд ингээд хэрвээ тусгаарлах юм бол ийшээгээ B блок, ийшээгээ В блок. В юу гэсэн бэ? Тийм. За, дежурийн цаг л үжи эхэлсэн. Одоо цаг шөнийн 10 цаг болж байна. Шигдээсийн Б дээр хүмүүсээ бүгдийг нь үзээд, стар удаа жижиг эмчийн тэмдэглэл хийчээд. Одоо тасаг руугаа яваад тасгийнхаа хүмүүсийг үзэх гэж байна. За, жижүүр үргэлжилсээр байна. Манай дүү над дээр эргэлтээр ирсэн тий. Аймар Япон үсэлтэй болж болцсон. Надтай уулзах гэж бараг хэдэн цаг хүлээсэн үнэ илаа. Нэг цаг. Миний ажил дуусахгүй, тэгэхдээ одоо дуусахгүй хэвээрээ л байна. За, ирсэнд баярлалаа. Энд мэдэрдэг мэс. Энд зүрхэн хагалгаа нь ийшээ хийгддэг байгаа. Энэ дөрвөн давхар ерөнхийдөө мэс заслын тасаг учраас тэндээс гаднаас хүмүүс орж ирэхгүй. За, одоо тасаг руугаа эргээд буцгаая. Ийм байгаа зү. За. За. Ингээд эмч рүү харуулнаа. Гоё сандлаараа эмч рүү ойртлоо. Энд бид хоёрын жижүүр их сайхан тайван байна. Битээ тэгж хэлээ цагаан ялгаа. За. Аймар түгшүүртэй. За. Юу вэ эмч? Яг оюун нэгэн сууж зав. Өдөр болгон завгүй байх юм эмч нээрээ тий. За. За, одоо манай Монголын алдарт хэм судлалын алдарт эмч Саруул эмчтэй та бүхнийг уулзууллаа шүү. Тийм ээ эмч. Эрдэмтэн хүнд төлгөө гэж. Онцлогоо авсан дээр юм. За, дахиад нэг шинэ өглөөний мэнд. Ичвэртэн онсны дараа ингээд ядаж нүүр гараа угаагаад нөгөө болох хувцас өмсөөд цэмбийсэн байна. За. Өнөөдөр хамгийн гоё үйл явдал юу вэ гэхээр сургуулиа төгсөөд нэг жилийн яа болсон байна. Эмч болоод нэг жилийн яа болсон байна. Баяр хүргэе хоёроо. За, энэ маргад Андраа хоёрын ангийнхан хараараа ангийнхандаа мэнд дэвшүүлэх үү? Ангийнхандаа хонхны баяраа хийсний нэг жилийн баярыг мэнд хүргэе. Үу, янзтай. Уулзах юм хараа. No. Манай ангийнхан мэдэхгүй байна. За, манай ангийнхан өнөөдөр уулзах болно. Ямар ч гэсэн одоо ингээд жижүүрээ амжилттай дуусгасан. Амбулаторийнхаа цагийг дуусгаад ангийнхантайгаа уулзъя. Баахан санасан бэтгэрсэн сэтгэлүүдийг амраацгаая. Аа. Мэдэхгүй бэтгэрээд үхээлээ гэсэн штэ. За. Манай ангийнхан бэтгэрэхгүй байхдаа Андраагийн ангийнханд мэнд хүргэе. Найзууддаа нэг жилийн мэнд хүргэе. Миний курс биш, миний манай курс гэх юм баяр юм. За, одоо ингэж амбулатори руу бууя да. За, бид хэд одоо анхаа тэмцээнд орох гэж байна. Энэ бол багт. Болсон юм уу энэ хэн оюутан блогч юм байна. Манай camera woman is Марга. Марга. Гурав Чи хамгийн гол нь ялахтай шүү дээ. Хөгжилдөхтэй байхгүй. Гэж гурав тойроод гэхээсэн чи бодоод байсан. Нийт хэчнээн алба тасаг алба нэгжтэй вэ? За, эмнэлгээс гараад явж гин. Ангийнхантайгаа орой уулзсан очиж чиг жоохон цэмбий да. Миний найздаа ч гэсэн эмч болсны нэг жилийн баярын мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. За. Ангийнхантайгаа уулзсан. Дээр тэврэлдээд явж байгааг нь хараа. Чимээтэй газар байна. За. Бүгдээр нь сургуулиас төгссөний нэг жилийн мэнд хүргэе. За, одоо нэг явлаа. Ямар гоё. Bye. Bye. За, ажлын цаг дуусаад аль хэзээ 2 3 цаг өнгөрцөн байна. Энд цалин авдаг юм шиг л ажиллах юм. Гэхдээ резидентүүд ямар ч цалин авдаггүй. 0 0 0. Цалинчгүй, хоолчгүй, юучгүй ажилладаг. Гэхдээ сэтгэлээр ажилладаг. Хайда жаахан ядарна. Гэхдээ өчигдөр өмнөх өдөр нойр энэ тэр авчихаар дараагийн маргааш нь аягүй гоё эрч хүчтэй ажиллах боломж бүрдчихдэг. Өнөөдөр хэдий оройтож байгаа ч гэсэн өчигдөр аягүй лаг сайхан нойр авчихсан учраас өнөөдөр оройтох нь бол асуудалгүй 7 болж байна. Одийн нойр үлдсэн байдаг. За, ингээд харъя хааяа ч гэсэн аягүй ядрах юм. Тэгээд за, тэгээд нийт резидентүүдийг хайрлаж яваарай гэж.